Занга Академи чадвар бүгд үрэдүүгээ бүтээ. Сайн бацхан хүүхдүүд ээ. За өнөөдрийн хичээлэр бүгдээрээ нийгмийн судалгааны эдлэлд судалтсан учраас нуутрийн хичээлээр бүгдэр судалгааны арга хэр өөр юм болгосноо гэдгийг шалгаад аха буюу асуулт хариултыг хийж гүйцэтгэе. За циг циг гэдэг нь тийм үгүй эсвэл сайн дунд мөн гэх мэт зөвхөн тодорхой тогтсон хариултаа сонгохыг олцочлол хүсдэг. За энэ тэгвэл ямар судалгааны арга вэ? За зөв хариулт нь асуулга юм буюу асуулга доторх судалгааны боловсруулт нь хаалттай хэлбэрээр асуултаар боловсруулсан байна. За дараагийнх нь. Урьдчилан боловсруулсан асуултын дагуу ямар нэг бүлгийг судлаж байна гэвэл цигциг арга юм. За энэ ямар арга вэ гэхээр асуулгын арга байна х нь. За өөртгийн шалгахаар үлдэх бичээ яваадаг арга хөвдтэй. За дараагийнх нь. Нийгмийн амьдралыг дотор энэ дэвшигэн нийгмийн улс төрийн оюун санааны хэмээл ангилдаг нь доор хаагуулгыг аль нь Анцлон хэргэлсний үр дүн бэ. Анцлон хэргэлснэ. За анцлон хэргэлсний үр дүн бол анализын арга бахны. Анализ арга. Хүн бол дэд хөдөлгөлтөнд амьдтаас үнсээр ялгатаг заахта, түүний хөдөлмөрлөд, сэтгдэг, йэрдэг, машинэрийн бүтэц уурыг тарих үед шинжийг хандтан нэгтгэн чухалчилж буул доор харгуудын алийг нь анцсны үр дүн бэ. Энэ дуугц анализ синтез гэдэг үгс. За энэ бол дедукц арга нэ. Дедукц арга. За дараагийнх нь. 70-р гарт цэ тэврийн тохирмжтой нөхцөл байдаг бөгөөд бүгд наймдах хэд зар дуус 70-р гарт цэ орно мөн тул тийм юм гэхэд таньэд хүн дараа харгуудын аль нь илүү төшөглж байна вэ? За нөө мэдээлэл босруулах арга бас айлнэ гэж юм э. За тэгэхээр зү арга нь дедукц ча. За дараагийнх нь өхөр урт чацтай, адуур чацтай, тэмээ урт чацтай байдаг бүгөөд эдгээр нь бодмол болдог тул ерөн бодмол урт чацтай химиж болно гэхэд аль арга их л төвшиглэж байна вэ? За. За энэ зүг арга нь болохоор индукц арга байна. За нийгмийн үйл явцын тухай аль нэгэн ерөнхий онц сургаалгын утнаас тодорхой нэг юмс үзэгдлийг тайлбарлахыг оролдох явцад тань мэдэхгүй ямар арга хэрэглэдэг вэ? Юургийн онл сургаалын үүднэс гэж байгаачраас за зөв хариулт нь дедукц. Дедукц. За циг циг гэдэг нь судлаач өрсөн бодсруулсан бэлтгсэн асуулгыг судалгаанд орлуцгчдоор болон өөрөө асууж бөглүүлдэг арга. Асууж, альсвал өөрөө бөглүүлдэг аргыг аль арга гэх вэ? За зөв арга нь асуулгын арга. Асуулгын арга. За дараагийнх нь. Судлааны асуултын хариултыг асууж бөглүүлдэг арга нь аль нь вэ? асуугтагч өөрө бүултэг арга нэжтэй тийм ээ асуугтагч за тэгэхээр энэ болохоор бас л асуулт гарах гэсэн үг. За дараахан хүн амиг илүү өргөн хамарх болцоотой тоон арга. За өнөг хичээлүүдэр судалгааны нэгдүгээр хэсэг дээр бид өгдөр э тоон судалгаа, чанарын судалгааны онцлогууд дээр ямар ямар аргад тоон судалгаа, ямар ямар аргад чанарын судалгаанд ордыг бид судалсан байгаа тийм ээ. За тэгэхээр хүм амиг илүү өргөн бүр хамарх болцоотой тоон арга нь болохоор асуулгын арга байна. За дараах та судалгааны хамрагчдыг үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжоор хангахийг хүсч, уучлаарай танд бодтой мэдээл хэрэгтэй вэ? Тас судалгаагаа гаргахын тулд дараах аргуудын алиг нь совгөх бай. Бүтцлэгцэн ярилцлага, анкета, бүтцлэгдэггүй ярилцлага, ажиглалт. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломж гэж авмжын чинь бүтцлэгдэггүй ярилцлагыг сонгоно аа Са, гэсүг. За Судлаач ангийн журналын нэрсийн дарааллын 10 дахь сурагч бүрийн судалгааны хамруулж. Энэ нь төврийн аргын аль хэлбэр вэ? 10 дахь сурагч гэдэг нь журнал нэме. За тэгэхээр нөөт төврүүдийн хэлбэрүүдээс системчилсэн төвөр байна. 10 дахь ангийн сурагчдын хагас жилээр үзүүлсэн сурлагын амжилтын хувийг төлөүлүүлэн сурагчдын тоог тогтооно. 100 хүнээс шалгалт авсан бол ямар ямар төвөр хэрэглсэн бэ? За тэгэхээр энэ бол системчилсэн төв гэсэн үг. Системчилсэн За нийгмийн түүхэн хүмүүсийн нийтлэг ба ялгаатай талуудыг тань нэмтгэж дараах аргуудаас алийг нь хэрэглэх вэ? Нийтлэг ба ялгаатай талуудыг тань нэмтгэхэд дараах аргуудаас алийг нь хэрэглэв? За тэгэхээр энэ нь бол харьцуултийн 10 бахна. Харьцуулт яагаад? Багш уян гэрэл тусгалын асуулт болсруулж түүний дага удирцэн 11-н б-ийг ингэж сургах тийм аргыг энэ амжилгааны төвшин судалчих. Амжилгааны төвшин. За тэгэхээр энэ зүйрүүлт нь асуултгын 10 бахна тусгаалan асуулт боловсруулсан гэж байгаа ч тийм ээ. За циг циг нь хаалттай асуулт болон түүнд нэмэлт болгож нээлттэй хариултын сонголт бүхий бүцтэй байдаг. За тэгвэл энэ нь ямар асуулгын хэлбэр вэ? Гэвэл хагас нээлттэй асуулт хэлбэр байна. Судлаачийн тэмдэглэл баримт хуулбарлах, асуулт сурвалжлах, контент анализ нь судалгааны аль үе шатанд хийгдэх вэ? Тэмдэглэл баримт хуулбарлах гэж юм чинь мэдээллийг цуглуулах гэсэн үг. Мэдээллийг цуглуулах. За бид нар өмнөх хичээл судалгааны дөрөв үе шат гэдэг талаар үзсэн, тийм ээ? Билтгэл үе мэдээл цуглуулах, мэдээл боловсруулах, дүгэлт хийх шат гэж. За тэгэхээр энэ мэдээл цуглуулах үе шат байна. Тухайн нүтг зэсгэрээр бүх ихийг хамруулахгүйгээр харин тодорхой төлөөллийн өзвөлтүүдэд сонгон судлах нь тодорхой төлөөллийн өзвөлтүүдийг сонгон судлах гэж байгаа юм чинь тогтох хариулт нь за төври 100 Авгуудын хөдлөж байсан угийн бичлэгийг судлахад гэр бүлийн цус болон ясны төрлийн ууй удам гисүүдийн хөөс дундаж настал зэрэг тус тус нь авч үзэх нь дараа харгуудын аль нь дээл хамаарх вэ? Авгуудын хөдлөжсэн ургийн бичгийг судлахтаа гэж байгаа учраас анализар ба нэме. Эдийн засгийн тогтолцоог уламжилт зах зээлийн төлөвлөгөөд холимог гэж англинд судлаж байгаа нь шинжлэх ухааны танин мэдхийн ямар аргы хэрэглэж байна? За тань мэдэх юм болохоор анализийн аргыг хэрэглэж байна. За угийн бичгийн талаар бичсэн эртний судлаачдын ном зохиолдыг судлах нь дараах аргуудын ашинд нь хамаарах ба. За тэгэлэр бичгийн өрн судлаачдыг бид нар анхдагч ихс сурулж, хойрдагч ихс сурулж үзсэн юм байна. Тэр ургийн бичгийн талаар бичсэн эртний судлаачдын ном зохиол гэж байна. Ном зохиол гэж байгаа учраас хойрдагч ихс сурулж судлах гин. За дараа Машиныийг ингэж ямар үр өгтөй болохыг ихтгэн дүнэл. Эн нь машинд зайлшгүй болохыг танд мэдсэн аль аргад үнэлсэн байнэ. Аль аргад үнэлсэн бэ? За энэ болохоор синтезийн аргад гэж үздэг нэгтгэн дүнж ажиллаж ирсэн. Ийм судалгааны аргуудыг тоон бод чанарын гэж ерөнхийд нь ангилдаг. Тоон аргад үл хамаар. Тоон арга авдтыг сайжилт хараарай. За, таа орогдвол хамаарах нь бол ажиглал, асуулт, туршилт, сорил тест, баримтчгийн агуулгын шинжилгээ болохоор таон судалгаа байна, тийм ээ. За, энэ ажилт нь болохоор чанарын судалгаа гэсэн үг. Айл н анхдагч мэдээлэл байна. А-д нь судалгааны тайлан дээр хурангу, Б-д нь улсын хэмжлэлтийн гисмтэд хийсэн ярилцлаа, сурга бичих судалгааны өгүүлэл. Анхдагч мэдээлэл гэж байгаа учраас улсын хурлын гисмтэд хийсэн ярилцсан нь арга нэ ном дэвтэр үзэг харандаа бол хичээлийн хэрэгсэл мөн. Заахлагын 12 дугаар логик хорд тог, тийм ээ. За логикийг одоо бид дүнэлтүүдийг бид бас ямар арга дээр үндэссэн бэ гэдэг нь маш сайн тодорхойлж сурах хэрэгт сурах хэрэгтэй. За энэ бол ойлгомжтой индуктив аргаар дүгнэлсэн байна. Судлааны их олон логик буюу нийт хууль амиг бол түүний тодорхой хэсгээс судлан гаргасан дүгнэлтийг судалгааны нийт хуульд хамаатуулн дэлгэрүүлж дүгнэлт хийх зорилготой судалгааны арга гэж судлагын их холбоотой гэж байна тийм үү түүний тодорхой хэсэг гэж байгаа учраас судалгааны төүрэг байна нийгмийн судалгааны бүнгсэн хичээл анхаарлаа хандуулсан сурагчдаа баярлалаа